пицца хаада зөвхөн пицца биш. Салат, шүл, паста гэд дуртай хоолой идэж байна гэж төсөөлдөө. Бас бартендерийн бэлдсэн амтд коктейл, смути, нар суул ямар вэ? Тав тухтай орчинд мэрэгжлийн зөөгч танд үйлчлэн гэхээр сайхан сонсогдож байгаа биз? Олон улсад пицца хатын хүргэлт, экспресс, ресторан гэсэн гурван төрлийн салбар байдгаас Пицца Хат Монголын анхны ресторан салбар Сүхбаатарын талбайн зүүн талд Галерея Улаанбаатар төвд нэгдлээ. Та бүхэн Пицца Хатын ресторанаар өргөнөөр үйлчлүүлж амтд хоол, тав тухтай үйлчлэгийг мэдрээрэй. Энэ бол Пицца Хат.